Hello everyone. I'm starting my march again, meals under 30 minutes. I'm gonna share to a couple of my groups. So I just shared to a couple of my groups so everybody can see me that I'm live. So again, this is my episode number 5. So we're gonna be making 3 dishes today, and they're gonna be all under, I'm gonna do the whole entire meal under 30 minutes. So for tonight's dinner, I'm prepping for my kids barbecue chicken. And then we're gonna do a noodle dish called Tsuivan in Mongolian. But it's a very similar to pad thai, you know, those type of noodle dishes or noodle stir-fry dishes from other Asian countries. So this is a Mongolian version of that noodle dish, and it's called Tsuivan. So a lot of people requested that dish, so I'm gonna do that today. And then I'm gonna do also 1 salad, okay? So 3 dishes under 30 minutes. За өнөөдөр маань би 3 төрлийн хоол хийн. 3 хоол маань ахаад 30 минутын дотор болно. Тэгээ өнөөдөр би хүүхдүүдтэй барбекю чикен хийж өгөх гэж байна. Тэгээд дараа нь салат хийн. Тэгээд бас цөөвөн хийж үзүүлнэ. Тийм болгоо манай цөөвөн маань би өнөөдөр хоньны махтай хийж байгаа. Ерөнхийдөө би цөөвөнгө жоохон ногоо ихтэй хийдэг. Тийм болгоо гурил арай бага, ногоо ихтэй цөөвөн хийж үзүүлнэ. Тэгээ өнөөдрийнхэн цөөвөндөө яаж одоо тос хийхгүй тийм үү, илүү эрүүл одоо яаж хийж болох вэ гэдгийг өнөөдөр үзүүлнэ. За өнөөдрийн маань 3 хоолыг би хамгийн түрүүнд чикнээс эхлэе гэж бодож байна, тийм үү. So we're gonna make 3 dishes as I just said earlier. Obviously again, my video is gonna be in 2 languages. Some people are complaining it's kind of difficult to watch and all that stuff. But at the same time, I want to capture my entire audience that speaks English and Mongolian. But also at the same time, who knows, it may be helpful for someone who's learning English, or it can be useful for someone who's learning Mongolian. Because I'm doing it simultaneously in both languages, they can actually learn the language that way, yeah? So it can be beyond cooking shows, so, you know, you never know. Өнөөдрийн хичээл маань ахаад 2 хэл дээр явагдана. Англи, монгол хэл дээр явагдана. Зарим хүмүүс жоохон 2 хэл дээр явахаар жоохон хэцүү байна, жоохон сонирн байна. Ганцхан хэл дээрээ явж болтгүй юм уу гэдэргээ тэгээд байгаа. Яг миний нөгөө өөрийн маань нөгөө одоо найз нөхөд тийм үү, одоо миний одоо кастомерууд, миний худалдан авахчууд маань монголчууд ч байгаа, гадны хүмүүс ч байгаа болохоор тэр хүмүүстэй бүгдэнд нь одоо энэ хичээлээ мэдээлэлээ хүргэхийн тулд би ингээ 2 хэл дээр хийж байгаа юм шүү. Дээрээс нь бас яаж мэдгүй англи хэл сурж байгаа хүн байж болно, монгол хэл сурж байгаа хүн байх юм бол миний энэ видеог үзээд бас хэлээ сайжруулж болно, тийм үү? Монгол англи хэл дээр яг цуг орчуулга нь явж байгаа болохоор бас хэл сайжруулах, хэлээ сурж байгаа хүмүүс бас илүү хэрэгтэй байж магадгүй гэж бодоод ямар ч хэлсээ үргэлжлүүлээд 2 монгол англи хэл дээрээ энэ хичээлүүдийг хийгээ явнаа. За ахаад өнөөдөр миний хоол маань ахаад 30 минутын дотор болно 3 төрлийн хоол. Хамгийн түрүүнд би чикнээсээ эхлэе. Chicken маань зүгээр манай хүүхдүүд бол нэг олон янзын тийм юм хэрэглэх дургу зүгээр юм chicken, жижигэлцэн юм chicken байгаа. Тэгээ сонгон саймас. Тэгээ barbecue sauce тийм үү? Barbecue sauce та нар өөрснөө би өнөөдөр бол Trader Joe's organic barbecue sauce хэрэглэж байна. Гэхдээ мэдээж өөрийнхөө дуртай соосоо хэрэглэж болно тийм үү? Энийг barbecue байж болно, teriyaki sauce байж болно. Ямар л бол ямар соостой энэ чикнийг хийж болно тийм үү? Тийм бол манай хүүхдүүд өнөөдөр barbecue гэсэн болохоор би өнөөдөр ингээ barbecue sauceтай хийх гэж байна. So it's a very basic 3 ingredient dish. My kids don't want nothing fancy, so they just want chicken strips. So I just cut up a bunch of chicken and onion and garlic and the barbecue sauce. I'm using Trader Joe's organic barbecue, Kansas City style barbecue sauce, but you can use any other sauce. You can use teriyaki sauce. You can use any other type of sauce that you want to use with your chicken. Okay, so just today I'm just using barbecue. So I'm gonna cut up my onions. So I'm gonna use, actually I'm gonna start with my garlic. So I'm gonna use my cone number 1. Let me lower my camera so you can see what I'm doing. So this is my SALADMASTER machine. If you don't know, you can get this machine for free.
you can comment if you want to know how to you can earn this machine for free. So I'm taking garlic. This is not peeled, whole garlic, so nothing is peeled. So I'm gonna just take the whole garlic, put it here, and use number 1 cone. So you see the garlic, so nice, easy chopped garlic, okay? So you don't even need to peel it, chop it. You can do it on the SALADMASTER machine easily, just like that, okay? So I just showed you how to do the garlic. Then I'm gonna change my cone to number, should I do 2 or 3? Let's do 3. So I'm changing to cone number 3. За та нар сайн харсан баг тийм үү? Би cone 1 дээрээ шууд ямар ч юу яагаагүй арилгаагүй гарлика шууд cone 1 дээрээ би сайн ийм жижигээр хэрцэн ийм сармсаа хийчлээ тийм үү? За одоо би сонгоно ирчин. Сонгоно би 3 дээр хэрчиж байна. Бас бүтэн сонгон авсан байгаа. Ямар юу яасан? Талалцсан бүтэн сонгон. За энэ сонгон нэг их chicken биш болохоор нэг их сонгон хийх шаардлагагүй. За ингээд сонгон маань бэлэн, сармис маань бэлэн. SALADMASTER machine маань ерөөсө дотор гараа хийгээд эргүүлэхэд зүсэхгүй, буцаагаад эргүүлэхэд нөгөө гадна наалтсан ногоонуудаа авахд ингээд буцаад эргүүлэхэд бас гар зүсэхгүй. Ганцхан ийшээгаа гараа хийж болохгүй. Тийм болохоор гар ерөнхийдөө дандаа ийм хавтгай байдалтай ингэж дарж одоо би сая түрүү үзүүлчихсэн тийм үү? Сонгон байхад сонгоноо бариад ингэж алгаа бариад ерөөсө гар бол хуруу бол ерөөсөө хутганы энэ дунд орохгүй шүү. За юу. За тэгээд chicken маань ерөнхийдөө ингэж бэлэн болчихлоо тийм үү? За одоо би энэ сонгон сармсаа халуун тогоондоо хийн. За би юугаа камера авч яваад. За би энэ чи би нэг их хоол хийхгүй учраас би нөгөө жижиг 2 квартийн тогоог халаацсан байгаа. За галаа жоохон medium дээр халаагаад юу яагаад вэ? За би ерөөсөө энэ дотор нөгөө манай хүүхдүүдэд би жоохон нөгөө нэг шар тостой хийж өгөх дуртай. Яа хүүхдүүдэд бас зөв эрүүл тосны хэрэгцээ бас байдаг учраас би жоохон ерөөсөө нэгэн жижиг халбаг шар тос хийгээд шар тосоо хийгээд тэгээд одоо сонгоно. Сонгон сармсаа хийчлээ. За ингээд сонгон сармсаа хуураад өгчээ. Би ингээд chicken ингээд хэрчсэн баа. Энэ chicken дээр би жоохон давс, перц, одоо өөрийнхөө хэрэглэх тусдаа ямар жоохон амтлагчуд байна. Би жоохон паприка, turmeric ингээд хийгээд chicken дээр хийцэн байгаа. За одоо ингээд миний сонгон маань ингээд борлоод эхэллээ. Тийм болохоор шууд chicken хийгээд chicken man амтсан учраас одоо дээрээс нь би жоохон борлуулж бодгож агаад би дээрээс нь BBQ соусаа хийн. За тийм болохоор нэг ойролцоогоор нэг 5 минут маха болгоч эхлээд. За буцаад одоо SALADMASTER machine руугаа буцаж ирье. За одоо бид нэр цөөвнгийнхаа юмыг бэлдээ тийм үү? So what I did I just do? So I just warmed up my 2 quart, and I put a little bit of ghee, like a teaspoon of ghee, and then I added my cut onions and garlic, and then just added my chicken. So I'm gonna let it cook 5 minutes. After the meat is a little bit brown, I'm gonna add the barbecue sauce. Okay, so that's it. It's a pretty easy dish, you know, perfect for the kids. So this is my second dish now, okay? So what we're gonna do a noodle dish called Tsuivan.
It's very similar to Thai pad Thai. You know, it's a very similar concept. It has noodles, meat, you know, you can do with shrimp, you can do with chicken, we can do with any vegetable combination you want. And I'm using a hand-cut noodles, homemade hand-cut noodles for today. That's very traditional way that we make Mongolian noodle dish, okay? За өнөөдөр би цөөн одоо хийж үзүүлэх гэж байна. Цөөнда мэдээж нөгөө хайрсан ингээ хэрцэн гурил маань бэлэн байгаа. За тэрэн дээр би юу хоньны мах байгаа. Хоньны махаар өнөөдөр цөөнгаа хийж байгаа. Тэгээ одоо би ногоонуудаа нөгөө цөөнда их ногоонуудаа одоо хэрчиж үзүүлэх гэж байна, тийм үү? За ахаад би нөгөө саримсаа. Тийм болохоор нэг номерийнхаа коуныг хийлээ. За би камера жоохон доошлуулчих. So I'm gonna now cut my veggies for my noodle dish, okay? So I'm gonna take the same garlic and I'm gonna mince my garlic. За одоо саримсаа ахаад саримсаа ингээд хийчлээ. За саримс маань бэлэн. За одоо би сонгоно хийн. Сонгоно штэ би өөр энэ дээр ч хийчих юм байхгүй. Тийм болохоор дараагийнх нь болохоор би 2 дээрээ хийчих үү, 3 дээрээ хийчих үү. За би 2 дээр луу яаж хийчихийг харуулъя. So I'm gonna show you something before I put the cone. Let me take the cover. За би вэштэй яаж зарим ногоог урт хэрчиж болохыг үзүүлье. За юу. Энэ манай салад мастерын машины энэ дээдлийн юуг ингээ авч болно. Энэ дээдлийн энэ cover-ыг ингээ авчиж болдог. За тэгээд би 2 номерынхаа cone-ыг хийгээдгий. 2 номерынхаа cone-ыг хийгээд. За ингээд энэ маань ингээ онгорхоо олчиж байгаа. За онгорхоо олсон байна. За би луу авъя. За юу. Луунгаа би энэ онгорхоо энэ cone дээр ингэж дарж өгөөл. Би танаас одоо харуулъя. Тэгэхээр энэ ногоо маань хартаа манай луу маань ийм гоё уртаараа ингэж нарийн хэрчигдэж өгч байгаа шүү. За юу. За луун хангалттай би нэг их цөөн хийгээгүй учраас нэг их нөгөө юу бол хийхгүй, ногоо бол хийхгүй. За дараа энийгээ буцаага тавьчих. За би одоо байцаагаа 3 дээр хэрчин. So I just showed you how to make on cone number 2 julienne cut carrots. You see how nice and thin they are? So you can do that by removing the cover and pressing the whole entire carrot on top of your cone, and you can cut a longer strips like a julienne cut of carrots, okay? So now I'm changing to cone number 3, and I'm gonna do my cabbage, okay? Одоо би 3 руу шилжлээ, 3 номерын хутгаа хийлээ. Одоо би байцаагаа хийн. Ерөн би цөөнгаа жоохон байцаа ихтэй хийх дуртай. Би бол байцаа айгүй дуртай учраас гэхдээ мэдээж хүн болгон өөрснөө яаж цөөнгаа ин те хийж болно. Би гэхдээ ерөнхийдөө цөөнгаа айгүй байцаатай хийх дуртай. Гой шүлтэй айгүй надад илүү гоё байдаг. За юугаа байцаагаа за энийг тэр чигээр нь хийчихэд одоо юм хоёлын оронд юм жоохон байцаа үлдээгээд яах вэ? Та нар энэ байцааныхаа энэ голыг идтгүү. Энэ байцааны голыг ерөнхийдөө хайж болохгүй. Нэгдүгээрт хамгийн одоо хүнд юм чинь энэ байцааны гол байгаа тийм үү? За миний нөгөө юу маань мах маань chicken маань болж байна. Тийм болохоор би chicken-ээ chicken маань ерөөсө борлцсон гоё бор болчихсон байна. Тийм болохоор одоо би barbecue sauce хийгээд за barbecue sauce хийчлээ. За галаа багсгаад
되게 ерөнхийдөө одоо нэг 10 минутанд ерөнхийдөө би нөгөө chicken-ыг жижиглсэн болохоор 10 минутанд бол chicken маань болцсон. So what I just did, I just added my barbecue sauce. The meat is almost cooked fully, so it's 5 minutes done, and I added the barbecue sauce, and I just put timer for, I lowered the temperature a little bit, and I'm gonna let it cook for simmer for like 10 minutes, and the chicken will be done, okay? За тийм болгоо нэг 10 минутын дараа chicken маань болчихно. За юу. Barbecue sauce хийцэн. За одоо би түрүүн юу ярьжсэн нөгөө байцаа ярьжсэн тийм үү. Байцааныхаа энэ голыг аль болохоор идэхийг бодоорой. Хамаг шимт хижээл энэ байцааны гол явж идэг учраас байцааныхаа голыг бити хаяарай. Дээрээс нь бид нар чинь килограммаар байцаагаа авдаг учраас байцааны чинь хамаг хүнд одоо мөнгө чинь энэ дотроос явж байгаа шүү. Тийм болохоор мөнгөө хэмнээд энэ байцааныхаа голыг бити хаяарай. Бүх витамин минерал нь энэ байцааны голд явж байгаа шүү. Тийм болохоор байцааны голыг бол байнга идчихэж байгаарай. За юу. I was explaining about the cabbage. If you don't eat, make sure you eat the core of your cabbage. You know, all the minerals and vitamins are inside from the cabbage is actually contained in the core. So by throwing it away, you're throwing away all your vitamins and minerals from the cabbage. And also the most heaviest thing is in the core. So we buy cabbage by weight. So you're basically throwing away your money because the heaviest thing is this core, so you are throwing away your money to garbage too. So there are two benefits. You're gonna save money, plus you're gonna be helpful for your gut and for your health because you're gonna be eating all the vitamins and minerals that's contained in the cabbage. Okay, so let me lower my camera again. So I'm gonna just cut this remaining cabbage. We are still using cone number 3. 자, ингээд байцаагаа 3 номерын cone дээр хэрчээд ерөнхийдөө хоолндоо хийхэд бэлэн болгочлоо. Би бас нэг celery жоох хийн. Тийм болохоор 4 дээр би celery-га хий. 4 номерын юун дээр cone дээр би celery-га cut. I'm gonna be just cutting just very thin slices. I'll show you what kind of thin slices. You see that this is the slices. So I'm just gonna do on the cone number 4. 4 номерын cone дээр би нөгөө жохон celery. Би ерөнхийдөө хоол болгонд celery хийх дуртай. Celery минь айгүй хичээл ихтэй, витамин ихтэй ногоо учраас аль болохоор celery-г хэрэглэхийг бодороо. За хоолндоо өдөр тутамдаа. Дээрээс нь манай машины эд шиднээс ингээд celery-гийн энэ утасраг энэ гашуун хэсгийг ингээд аваад үлдчихдэг. So I just cut my celery on the cone number 4. So I just made these kind of thin slices, okay, of the celery. But the magic thing about SALADMASTER machine, it removes that this part of celery, so you don't have to eat all this stuff, okay? Because this one doesn't digest properly and basically sits in your stomach for 7-8 days. And it doesn't, you know, your stomach doesn't know how to digest this and it comes out, okay? But if you eat the whole thing, it can create a clog in your stomach. So it's pretty dangerous. Don't eat this stuff, okay? За энэ маань celery маань энэ ингээ утасрах хэсэг нь ходоодонд шингдэггүй. Тийм болохоор 7-8 хоног ингээ ходоодонд ч байж байгаад гарч ирдэг байгаа. Энэ утасрах хэсэг маань нэгдүгээр нөгөө celery-гийн чинь тийм гашуун амтыг энэ болгодог. Дээрээс нь бас ингээд хэрвээ энийг тэр чигээр нь бүхлээр нь идэх юм бол энэ ходоодонд төгжрөл урчруулах аюултай учраас энэ утасрах хэсгийг битээ идэж байгаарай. За яг юу мөн шүл мүлэнд хийж болно. Тэгээ шүлөө болгосныхаа дараа энийг аваад гаргаад хайчиж болно. Тийм үү? Би бол энийг бас шүл мүлэнд бас хийчихдэг. Тэгээд шүл болсныхаа дараа гаргаа хийчихдэг. За ерөнхийдөө ногоо маань ингээ бэлэн юугаа цөөнгаа хийхэд ерөнхийдөө бэлэн болчихлоо. Oh, let me cut my onions. Let me cut my onions. За би юун дээр дөрвийгаа солихгүй дөрөв дээрээ бас onions. So I'm just gonna cut on same cone number 4. I'm just gonna do onion slices for my noodle dish. Okay. So we have nice slices. За ингээд сонгон маань болчихлоо, бүх юм маань бэлэн болчихлоо, тийм үү? За одоо цөөнгаа ихэд бэлэн болчихлоо. За бүгдээрээ цөөнгийнхаа тогоо руу явъя.
За би цөөвөн хийхэд өнөөдөр би electric skillet ашиглаад цөөвөн хийх гэж байна. Okay. So I preheated my electric skillet to 300 degrees, which is a medium heat. So I'm gonna use my electric skillet to do my noodle dish today, okay? За electric skillet онгоолгоё. Electric skillet маань ингээд дотроо юм хоёр төмөрнийхаа дууд тостой тогоо байгаа. За тийм болохоор одоо би сонгоно хамгийн дөрөв. Би ерөөсө тос хийгээгүй байгаа. Юу маань зүгээр 300 градус дээр халаасан байгаа. За сонгоно хийлээ. So I just put on. I didn't have any oil in my skillet, so I just added my cut onions in my skillet. Let it brown a little bit. За ингээд нөгөө сонгон чинь жоохон ингээд аюу хурдан ингээд борлоод эхэлнэ. Тийм үү? Шарлаад борлоод бодлоо. За дараа нь би энэ хэрцэн хоньныхаа махыг хийх гэж байна. So I'm gonna add lamb, but you can use really any type of meat you like. You can use beef, you can use chicken, you can use shrimp, any other meat that you want, or you can make it vegetarian if you don't want to eat with meat, okay? So I'm using today lamb meat. Usually I prefer all my Mongolian dishes with lamb. I prefer lamb, and for me it tastes better with lamb, so I usually use lamb for all my Mongolian dishes. Би өөрөө хоньны маханд илүү дуртай. Ялангуяа Монгол хоолнууд цөөн мөн бууз хуушурданда ерөнхийдөө жоохон хоньны мах идэх дуртай. Тийм болохоор өнөөдөр би хоньны махтай юугаа хийж байна. Цөөнгаа хийж байна тийм үү. За энэ дээр би махан дээр жоохон перц. So I'm just adding a little couple different spices. So I'm adding pepper. За давс хийж байна. Salt. And I'm gonna add a little bit of this mix of spices from Trader Joe's. It's called ajika. I really like this spice actually. It has pretty good flavors. And then I'm gonna just add a little bit of soy sauce. Okay. That's it. And I'm gonna cover my skillet. За тэгээ маха хаачлаа. Тэгээ мах маань жоохон болог. Тийм болгоо нэг 5 минут жоохон энэ маха болгоотхыг. За яа. За мах болж хооронд бүгдээрээ би нэг 2-3 минутын дараа маха ахаад шалгаад тэгээ маха үзээ. Тэгэхээр мах жоохон болцсон байгвал дээрээс нь ногоогоо хийгээд ногоогоо хийснийхаа дараа гурилаа татсан хэрцэн гурилаа хийгээд тэгэл ерөөсө 10 минутын дотор цөөн маань бэлэн болно. За хэрвээ асуух юм байвал асуугаарай. Лайв дээр орж ирсэн хүмүүс манай SALADMASTER машины тухай ч юм манай тогооны тухай асуулт байх юм бол асууж болно шүү. За одоо би жоохон нэг салат энийг би цөөвөнд хийн энийгээ энэ тавьчих гурил энд байна. За би нэг жоохон салат хиймээр байгаа. Тийм болохоор би одоо салаатныхаа ногоонуудыг хэрчээдэг. За би буцаад 2 номерын коон хийлээ. 2 номерынхаа коон би жоохон луунга ахаад жоохон салаатандаа хийн. Яг ингээд нөгөө юу тэр манай энэ дээдлийнх нь энэ таглаатай хэрчгээр энэ хэрчилт чинь юм жижигхэн луун гарч ирж байгаа. Би энэ тагийг аваад дээрээс нь ингэж налуулж ингээ уртаар нь хэрчгээр нөгөө урт нарийнхан хэрчил гарч ирж байгаа шүү. За. So right now as you can see I'm using cone number 2, but now I have my cover on. So when you see when I cut my carrots, it's actually much shorter cuts, yeah? It's still julienne but much shorter. So and then I'm going to add I have a bunch of radishes at home, so I want to use it up before they go bad. Одоо би нөгөө улаан манжин хийгээд улаан манжин маань юм жижигхэн тийм болохоор энд ингээ барихад аюу хэцүү жижигхэн юм тийм үү. Тийм болохоор ийм жижигхэн ногоонуудаа энэ баскетын дотроо ингээ хийгээд гараа хамгаалаад ингээ гараа дээрээ тавиад тэгээд одоо би та нарт харуулъя яаж гоё хэрчдэг. Ингээ
нөгөө гоё улаан манжингууд маань ингээд ийм хурдан 2 минут ч болохгүй ингээд хичээд дуусчих байгаа байхгүй. За chicken маань болж байгаа шиг байна. Chicken-ийнхаа махыг шалгачээ. За chicken маань болсон. Ерөнхийдөө болцсон би тийм зузаан хэрчээгүй. Жохон нарийнхан хэрцсэн учраас миний барбекютэй chicken маань ерөнхийдөө бэлэн болчлоо. Тийм болохоор би галаа ерөнхийдөө унтраагаад одоо энэ халуун тогоондоо chicken маань байж гэх тийм үү. Тийм болохоор ингээд галаа унтраачлаа. За одоо хоньныхаа махыг үзье. Манай хоньны мах юу болж байна харъя. За хоньны мах маань ерөнхийдөө ингээ хагас болцсон байна. Махны маань ийм их шүүс гарсан. Би ерөөсөө тос хийгээгүй штэ энэ цөөвөн дотор. Ерөөсөө нэг ширхэгч тос хийгээгүй. Тэгэхэд энэ сонгон махнаас маань ийм их шүүс гараад бас энэ таган дээр маань ийм их уурнаасаа ийм их шүүс гарсан байна. Тийм үү? За мах маань ерөнхийдөө хагас болцсон байна. So I should remember I didn't put any oil, but you see all the juices from the meat and onions has been released. So I'm gonna add all my veggies now on top. За одоо би нөгөөний хэрцсэн ногоонуудаа бүгднийг ингээ дээр нь хийж өгөөд. Түрүүн хэрцсэн байсан боо. За ногоогоо хийчихээ. Дээрээс нь хэрцсэн нөгөө цөөнгийн хэрцсэн хайрсан гурлаа хийчих. So I added my veggies and I'm adding right now my homemade hand cut noodles on top. That's it. Super easy. And then I'm gonna just cover my cover. Тэгээд одоо ингээд дээрээс нь тагаа тавилаа. За зарим манай монголчууд жоохон цөөвөн ямар ч тосгүй болохоор амтгүй байна. Одоо нөгөө дассан мэддэг амт маань гарахгүй байна гэж одоо жоохон комплейн тавиад байдаг. Тийм болохоор би жоохон дээрээс нь жоохон ерөөсөө жижигхэн юм. Одоо энэ бол ерөөсөө жижиг халбаны шар тос гурилан дээр ингээ зүгээр тавиад өгч. Тэгэхээр энэ гурилан дээр чинь нөгөө шар тос чинь шингээд жоохон бас нэг тосны амт бас гарна. За ингээд тоогоод хаглалаа. So I added a traditional noodle dish made by Mongolians. It has a lot of oil. So a lot of people are used to that oily taste. So in order for me to preserve a little bit the originality and the taste, I'm adding a teaspoon of ghee. So this is like a clarified butter ghee. I'm just adding really teaspoon of ghee in my dish just to give that flavor, that, you know, the familiar flavor to the noodles. So it's not so dry, I would say. But it's not going to be dry anyway. And whatever is cooked in SALADMASTER is never dry, okay? Тийм болохоор би жоохон нэг халбах шар тос хийчлээ. Яад бол хүмүүс бас нөгөө нэг жоохон тосны амт тийм үү манай одоо Монгол цөөвөнгийн маань амт жоохон тостой байдаг учраас тэгтээ мэдээж хамаагүй одоо эрүүл хамаагүй баг тосоор хийж байгаа шүү. Тийм болохоор би сая энэ цөөвөндөө ерөөсөө нэгэн жижиг халбах юу шар тосоор цөөвөнгаа хийж байгаа шүү. За. Okay, so now I'm going to go back to my salad. So I'm going to make a red radish, carrot, and I have some leftover cucumbers from my juicing this morning. So I'm going to use my cucumber for this salad. За одоо би салаатанда өгөрцөө улаан луван тэгээд жоохон шар лувантай I'm going to do number 3 for the cucumbers. Энэ юун дэндүү би жижиг хэрчмээргүй яад бол ингээ усрахаг болчдөг тийм үү. Тийм болохоор би энэ юугаа болохоор өгөрцөөгөө болохоор би 3 дээр хэрчиж шүү. Арай жоохон том хэрчиж.
За ингээд салаатныхаа өгөрцгийг салаад маань тийм болохоор харж байгаа үстэй тий 5 минут ч болохгүй ийм хурдан ингээд салаад маань бэлэн тийм үү. Би энэ салаатан дээр ийм өөрийнхөө гэртээ хийсэн ийм соус хийх гэж байна. Энэ соосон дотор маань би жохон sesame oil хийсэн байгаа. Нэг халбаг sesame oil, нэг халбаг olive oil, тэгээд даус перц, жохон салаатны амтлагч, тэгээд дээрээс нь жохон apple cider vinegar, нэг хагас 2 халбаг жижиг халбаг apple cider vinegar хийгээд жохон amino acids нэмсэн байгаа. Тэгээд өөр эсвэл цуу ээж болно хэрвээ цуун дуртай бол тий. Ингээд одоо өөрийнхөө гэртээ ийм амархан ийм салаатны ийм дрессинг ингээ хийчих болно шүү. Заавчгүй дэлгүүрүүдээс дрессинг авах шаардлагагүй заа. So my salad's been pretty much cut in less than 5 minutes. So I'm just made my own homemade dressing. I used 1 teaspoon of sesame oil, 1 teaspoon of olive oil, 2 teaspoons of apple cider vinegar, and I added salt and pepper and a little bit of a couple different spices that I like for my salad. And I added a little bit of also coconut aminos, okay? Or you can do it soy sauce if you want. But anything really, balsamic vinegar, anything that you like, the flavors that you like, you can add to this dressing. And I'm just going to add this to my salad. За ингээд dressing маань бэлэн болчлоо. Dressing-гээ хийгээд салаатаа хутгалаа. Бид нэр өнөөдөр ерөөсө гуруулахна хоол идчихэж байгаа. Манай том охин бас өнөөдөр ажилтаа гэдэг оройныхоо хоолыг ажлынхаа найзуудтайгаа хоол идэнэ гэдэг би хоол идэхгүй шүү гэдэг. Тэгээ би одоо 2 бага охинтойгоо л өнөөдөр хоол идэх учраас нэг их юм салаад олон их хэмжээний хоол бол хийх шаардлагагүй. So my salad is mixed. I'm just cooking today for 3 people. My older daughter is working today and she's eating with her co-workers. So I'm just cooking for my 2 younger kids and myself. So I'm not making tons of food today, okay? So my salad is ready. За ингээд салаад маань бэлэн. За ийм гоё fresh. Энийг бол ямар ч ногоотой хийж болно тийм үү? Сая би өнөөдөр бол зүгээр л хөргөчөндөө байгаа ногоонуудаа гаргаж ирээд муудахаас өмнө хэрэглэмээр байгаа бүх ногоонуудаа гаргаж ирээд тийм болохоор би энэ чи юу хийсэн байгаа? Өгөрцөн хийсэн байгаа, шар лууван, улаан лууван, тэгээ гэртээ хийсэн өөрийн винегретээр ингээд дрессинг болгоод салаатаа бэлэн болгочлоо тийм үү? So I'm gonna wait until my it's already clicking. As you can see my EOC is already clicking, so I'm going to lower to 200 degrees. And I'm going to put timer for around 10 minutes. За, одоо би вэ штэ. Миний тогоо маань EOC маань ингээд дуурайд эхэлсэн, нөгөө тагн дуурайд эхэлсэн. Тийм болохоор одоо би энийг градус 200 градус руу буулгаад тэгээ 10 минут тавьчлаа. Миний цөөвөн маань тэгээд 10 минут нь болно гэсэн үг. Одоо энэ харж байна миний хонх дуурайд байна шүү дээ. За энэ хонх дуурж байна. Би одоо градус 200 градус болгоод дээрээс нь 10 минут тавиад одоо миний хуурга маань 10 минутын дотор миний хуурга бэлэн болно. Хуурга гэнэ цөөвөн маань бэлэн болно. За цөөвөнгөө хүлээж авах хооронд би нэг хэд хэдэн бас гоё юм үзүүлнэ өнөөдөр. За салаад маань бэлэн, chicken маань бэлэн. Одоо ганцхан цөөвөн гал хүлээж байгаа шүү дээ бид нар. Цөөвөн хүлээж авах хоорондоо би та нарт өнөөдөр бас нэг гоё юм үзүүлье гэж бодоод цэвэрлэх. I want to show you another cool thing about SALADMASTER machine. You can make your own breadcrumbs today. So this is a French bread that's dry. It's been sitting a couple days in the fridge and it's completely dry and hard. Okay, so I'm going to make my homemade breadcrumbs without any chemicals, any preservatives. I'm going to make a
fresh breadcrumbs at home on my SALADMASTER machine. За энэ одоо ингээ 2-3 өдөр болоод би энэ хүрэгчэндээ хадгалж байгаад албаар хатааж байгаад би энүүгээр нөгөө bread crumb хийх гээд хадгалсан French bread байгаа тийм үү. Энэ маань ингээ хатцсан бүр тэр чигээр ингээ нэлээ хатчихсан энэ хартаа ийм амар хатуу байгаа. За би байна штэ. Ахаад нэг номерын cone аваад нөгөө сармис ирчихжсэн штэ би энүүгээр. Тийм болгоо нэг номерынхон cone-ыг буцаж SALADMASTER машиндаа хийгээд тэгээд нөгөө хатуу талхаа би bread crumbs одоо энэ дээр нөгөө bread crumbs ч одоо монголоор юу гэдэг. Энд байгаа хүмүүс bread crumbs-ыг монголоор юу гэж хэлээд өгөх юм бэ нөө? Одоо нөгөө нэг chicken nugget эдэр хийхэд ч нөгөө ингээд юугаар ингээд бүрхдэг штэ тийм үү? Мах эдрээ бүрхдэг, котлет эдэр хийхэд бүрхдэг. Тийм bread crumbs их гэж байна. Тийм болохоор би энэ нөгөө хатсан талхаа нэг номерынхаа бүр ийм амар хатцсан байгаа. Нэг номерынхаа cone дээр за би та нарт харуулъя. Ингээд ийм гоё хатуу өөрийн талхны ийм үртэс хийж байгаа байхгүй. Тийм болгоо дэлгүүрээс авах ямар шаардлагагүй өөрийнхөө хуучин хатсан талхаа ингээд өөрөө гэртээ ингээд bread crumbs хийгээд дараа нь өөрийнхөө өөр төрлийн хоолуудад хэрэгжилж болно. Тийм манай хүүхдүүд нөгөө ийм юугаар бүрсэн ийм chicken mac хийх айгуу дуртай. Тийм болохоор би ингээд гэртээ өөрийнхөө SALADMASTER машин дээр ийм хатсан талхаараа өөрийн гэртээ хийсэн ийм bread crumbs хийж болно шүү. За юу. За ийм гоё бас арга байна. Миний гар ямар байгааг харж байна үү те дандаа хавтгаа ерөөсө гараа бол энэ SALADMASTER машиндаа хийж болохгүй. За тийм болохоор ийм гоё хартаа ийм нэмгэн нарийн ширхэгтэй ингээд талхны үртэс гэртээ ингээд хийж болох нэ. Дэлгүүрээс авж байгаа талхны үртэс чинь мэдээж тийм үү дандаа янз янзын химийн бодис байгаа. Тэрий чинь муудахгүй тул янз янзын юм хийцэн байгаа учраас ингээд гэртээ өөрийнхөө ингээд талхны үрцгийг өөрийнхөө үлдсэн ингээд талхнаасаа ингээд хийх юм бол хамаагүй эрүүл дээрэс нь юу идж байгаа ч ойлгомжтой тийм үү ямар юм хоолндоо хийж байгаа тэр дэлгүүрт байгаа энэ bread crumbs-ууд дотор нь юу ч байгаа бүү мэд тийм болохоор ингээ өөрөө гэртээ ингээд талхны үрцэг хийчих болно шүү манай номер 1 cone дээр за юу. За одоо манай цөм маань ерөөсөө 6 минутанд болох гэж байна. 6 минут хүлээж авах хоорондоо би бас нэг гоё юм үзүүлмээр байна. Би сайн нөгөө нэг одоо бас нэг хідэн cooking class хийсэн болохоор нөгөө хоолоо хүлээж авах хугацаанд ярих юм олж ядаад байсан. Өнөөдөр би бэлтгэлтэй нөгөө хоолоо хүлээж авах хугацаанд 2-3 янз янз юм үзүүлнэ гэдээ өнөөдөр планлцсан байгаа. So as you can see, I'm using number 1 cone. I just made my own homemade breadcrumbs. So it's much safer than buying from the store. You don't know what's in the store breadcrumbs. I'm sure they have preservatives and other things, additives that they added to preserve them so they're shelf stable, yes? But in here, you can use your old bread and make your own breadcrumbs at home using cone number 1, okay? As you can see, I'm using my time while I'm waiting for my food to cook. I'm gonna show you a couple different tricks that you can use SALADMASTER to do a couple different things with your food, okay? So my noodle dish will be ready in 5 minutes. So in meantime, while I'm waiting for my noodle dish, I don't wanna waste any single minute, and I'm gonna actually show you how to wash your cookware, SALADMASTER cookware when you receive your cookware at home. So I'm gonna lower my camera to my sink so you can see what I'm doing. So this is my 1 quart, and I'm just gonna remove the handle. You know all our handles are removable. Okay. So this is my 1 quart.
So I'm gonna just wash it and make it nice and pretty. So when you receive your cookware first time from the factory, you need to use apple cider vinegar. So it can be apple cider vinegar, it can be a white vinegar, 6% white vinegar, or apple cider vinegar also works fine. It has 5% acidity. So what I do is, I soak my soft sponge, not the rough one, but the soft sponge. I put my apple cider vinegar, okay? And I'm gonna wash my pots inside out. Okay, so with vinegar first, and then I'm gonna use the soap to wash off the vinegar from the pots, okay? So now I'm using just soap and water. За манай тогоо анх одоо үйлдвэрээс аваад шившин тогоогоо хамгийн түрүүнд тийм үү apple cider vinegar байж болно, эсвэл цагаан vinegar байж болно. 5-6%-ны юм vinegreээр эхлээд тогоогоо угаах хэрэгтэй. Дараа нь зүгээр савнтаа усаар энэ зөөлөн талаар, энэ ширүүн талаар биш, зөөлөн талаар нь ингээд савнтаа усаар угааж өгнө. За энэ бол мэдээж миний хуучин, одоо энэ миний 16 жил хэрэгжилж байгаа тогоо маань байгаа. Тийм болохоор би одоо за ингээд өнөөдөр би ингээ хоол унд хийсэн байгаа. Энд чи жоохон ингээ хоолны юм толбнууд үүссэн байгаа. Тийм болохоор энэ толбыг яаж аргалах вэ гэхээр SALADMASTER машины тогоонууд бүгд ийм powderтэй ирдэг, ийм цэвэрлэгээний powderтэй. Энэ маань 100% natural, ямар ч химийн бодисгүй, энэ цэвэрлдэг, төмрийн цэвэрлдэг ийм powder тогоо болгонтой, тогооны сет болгонтой чи өөрт ч очиж байгаа. So I'm going to show you now how to use our cleaning powder, the stainless steel cleaning powder that you will receive with every set that you get from SALADMASTER. You will get a box of this cleaner. It's 100% natural. There's no chemicals in this cleaner. You use very small amount of this powder. It's almost similar like if you are putting salt in your food, okay? За энэ powder маань ихийг хэрэглэх ерөөсө шаардлагагүй. Энэ powder маань ерөөсө 5-6 сар бол танаад гэрт чи хангалттай хүрэх ёстой. Тийм болохоор энийг яг ингээ хоолн давс хийж байгаа юм шиг айгүй баг ингэж хий. Их багаар хийж шүү. За эннээс илүү хийх ямар шаардлагагүй. За ингээ паудра ингээ цацаад өглөө. Тэгээ paper towel аваад, ийм paper towel аваад миний тогоо маань нойтон байгаа учраас paper towel-а норгох шаардлагагүй. Хэрвээ хоороо авах юм бол paper towel-а норгох хэрэгтэй. Тэгээ норгоод ингээд энэ powder-а ийм ингэж бөөрөнхий ингэж юугаар тогоогоо цэвэрлэнэ. Тогооны энэ powder-оор бол ганцхан тогооны доторхыг цэвэрлж болно шүү. Энэ хажуу талыг бол энэ powder-аар цэвэрлэхгүй. Энэ доотлыг бас энэ powder-аар цэвэрлж болно. Ингээд сайн харж байна уу та нар энэ миний энэ доор нь ингээд шарлцсан байсан юм маань энэ powder-аар ингээд арилчиж байгаа аахгүй. So this powder is only to be used inside and outside, only on the bottom, not on the shiny part on the sides, okay? That will scratch your pot. So that way you're only using on the bottom of your pots or inside, okay? So that's it. And I'm going to rinse out the powder. And voila, we're going to have nice and clean cookware. За одоо та нар хардаа миний одоо энэ гэрлэн цаа харагдаж байна үгүй. Ийм гоё цэвэрхэн болж байна, тийм үү? Тийм болохоор ингээд энэ powder-ыг хэрэглэхэд тогоогийн чинь буцаад яг шившин юм шиг болгож өгнө. Ийм гоё. Энэ тогооныхаа энэ юу гялгар энэ гаднах энэ талыг бол ганцхан зөөлөн спанжаар л ингэж угааш шүү. Савнтаа усаар. Тэгэхээс биш энэ powder-аар юм уу эсвэл ширүүн юугаар ерөөсөө энэ тогоогоо үрж болохгүй шүү. Тэгэх юм бол нөгөө гоё тогоо чинь бүгд зурагдчихна, тийм үү? За ингээ хардаа ийм гоё цэвэрхэн болж байна доторх нь. Шившин юм шиг. Миний энэ тогоо маань 16 жил болсон тогоо шүү. Миний одоо оригинал авсан SALADMASTER маань, тийм үү? За ингээ би яаж тогоогоо угаахыг өнөөдөр бас 5 минутын дотор бас та нарт заагаад өгчлөө. Okay, within 5 minutes while I'm waiting for my food to be ready, I just showed you how to wash
and clean your cookware. So you can refer to this video next time if you're gonna receive your cookware. You will know now how to wash and take care of your cookware. Okay. So let's look at our food. So my skillet turned off by itself. The 10 minute is done cooking, so it's completely turned off. There is no heat, no timer, you know. So everything is off now. So everything is done, ready to eat. So look at this. Look at all these colors of the veggies, and I'm gonna mix it up now. So we're gonna have all that goodness on the bottom from the meat. I'm gonna soak it up. За одоо ингээд манай цөөн байна. Бэлэн болчлоо. Би нөгөө доор нь байгаа мах ногоогоо цөөнгийнхаа гурилтаа ингээд хольж өгөөд амар гоё үнэртэж байна энэ цөөн. Өстой гоё үнэртэж байна. Тэгээ та нар хардаа миний энэ тогоон доор ямар ч юм түлэгдээгүй бүх юм нь ингээд ямар ч түлэгдэл байхгүй. Харж байна уу те? Би ерөөсөө ямар ч тос хийгээгүй, ганцхан би нөгөө татсан гурил дээрээ нэг жижигхэн халбах шарт тос хийсэн тийм үү? Жохон зүгээр л амт оруулах гэж. That's it. Тийм болохоор ингээд ямар ч проблемгүй ингээд хоолчин ийм гоё жигэд болж байна. Дээрээс нь ногооных маань өнгө зүс маань яг ингээд ногооныхаа өнгөөр байна тийм үү? Одоо энэ луунгийн өнгө мөнгө байна тийм. За цөөн маань бэлэн. Би хоолоо ангилж үзүүлээ. I showed you earlier there's nothing burned on the bottom of my pot. If you look here, I didn't use any oil on my skillet. So everything is nice and clean. My cookware is completely clean. The inside of my skillet is completely clean. You see that? So nothing stuck to anything to the bottom of the cookware. So I'm gonna plate my dish. So here's my noodle dish. It smells amazing. If I could transfer the smell over the video camera, you would smell really nice. Okay, so I have my noodle dish. I'm gonna add a little bit of my salad. And then my kids also will get, I'm gonna try their barbecue chicken. So I'm just gonna put a little bit for myself. I'm gonna plate for the kids. So here you go. Let me move my camera this way so you can see it better. Okay. So we have our noodle dish, our salad, and our barbecue chicken. So I just put 2 pieces here, so just to show you, okay? So again, your food is ready within 30 minutes. You have 3 meals of 3 dishes. Really fast and easy. And also in between, while I was waiting for my food to cook, I showed you how to make breadcrumbs, homemade breadcrumbs, and how to wash your cookware. So it's actually pretty, intense, pretty information packed, really useful video. I hope everybody finds it pretty useful, okay? За өнөөдрийн хоол маань ингээ 30 минутанд дахиад боллоо. Манай цөөн болсон салаад, тэгээ barbecue chicken би бас хүүхдүүдтэй хийж өгсөн. Би зүгээр нэг жоохон ишгэлтийг энэ зүгээр үзүүлэх гэж тавьчлаа. Би нөгөө хүүхдүүдтэй дараа нөгөн. Тэрнээс гадна өнөөдрийн видеон дээр би яаж одоо SALADMASTER машина ашиглаад гэртээ ийм талхны үртэс хийж болох уу те? Гэртээ хийгээд өөрснөө талхныхаа үрцгийг дэлгүүрээс авахгүй өөрснөө ингээ гэртээ хийж болохыг үзүүллээ. Дээрээс нь яаж тогоогоо зүү угааж цэвэрлж, яаж одоо тогоонуудаа цэвэрлэхийг бас үзүүлсэн тийм үү. Тогоо винегрээр бол ганцхан анх удаа үйлдвэрээс ирээд шившин тогоогоо угаахтаа л винегр хэрэглэн. Тэрнээс дараа бол ганцхан зүгээр л савнтаа усаараа угаадгаараа нормал угаана. Энэ бол ганцхан анх удаа нөгөө тогоо чи үйлдвэрээс ирж байгаа учраас үйлдвэрийн тэр төмөрний тос тийм үү? Үйлдвэрийн төмөрний үртэс мөрцийг авахын тулд тэр винегрээр эхэлж угаагаад тэгээд тэр бүх үйлдвэрийн тэр тос шороогийг арилгаж өгч байгаа. Тэгээд ингээ хэрэглэхэд бэлэн болж байгаа байхгүй. Тэгэхээр өдөр тутамд бол винегрээр угаах ямар шаардлагагүй зүгээр савнтаа усаар угааж болно. За I just also want to note that
you're gonna use the vinegar to wash your cookware only the first time when you receive your cookware from the factory, okay? It's the first time because we wanna remove the dust and dirt from the factory, from the, you know, the metal dust and the oils and stuff like that used, you know, to manufacture the cookware. So we just doing that first time when we wash our cookware, and after that, on daily basis, all you need to use is just normal soap and water, okay? There's nothing else. The powder I use once a week or once in 2 weeks just to clean my pots inside to make it nice and shiny. Otherwise, I don't use the powder on daily basis. There is really no need to use it on daily basis, okay? So that's it. My today's class is finished. It's all done. So I hope people found it very useful, and I'm gonna be doing another 30-minute meal sometime next week. I will be traveling Thursday through Monday this week, so I'm not gonna be able to do any more videos this week, and I'll be doing another class next week, okay? За ингээд өнөөдрийн маань 30 минутын хоолны маань хичээл ингээд дууслаа. Тэгээ энэ 7 хоногт ахиж би видео баг оруулахгүй байх. Би 4-өөс нэгдүгээр өдөр өөр хотоор ажиллаар явах гэж байгаа. Тийм болохоор дараагийн 7 хоног болтол ахаад ийм дараагийн хичээл маань дараагийн 7 хоногт гарах баха. За тэгээ өнөөдрийн хичээл маань асуух юм байвал комментэнд бичээрэй. Тэгээд айл болохоор би түргэн хурдан асуултууд чи хариулахыг бодноо. Тэгээд өнөөдрийн хичээл маань бүгдэнд нь таалагдсан байх гэж бодож байна. Тэгээд ийм эрүүл, цөөвөн, тосгүй ийм гоё цөөвөн яаж хийж болохыг өнөөдөр та нар хараад ахаад гэртээ хийж үзээрэй гэж уриалмаар байна. За тэгээд бүгдээрээ дараагийн хичээлээрээ уулзъя. Тэгээд бүгдээрээ сайхан амарцгаагаарай. So good night everyone. So have a good night and we'll see you at the next class, okay? Bye.